Инээж явжсэн China. Тэгэхээр чи одоо юу гэсэн үг? 你可以跟当时警长，他知道，他说他知道。你跟时警长，好，我 Yes. You transfer passport is long, right? I think I'm going with the shirt. Hello, good evening. So we need your passport. You want to put your things down? We need your passport. We just collect the passport so you can return the house. You need to collect passport. Yeah, we need all the passports because they need to make copies of it. Oh. Ингээд ирчлээ шүү дээ. Ингээл ирчихлээ. Одоо цомоо аваад тэгээд явна даа. Одоо юу дутуу байлаа? Одоо цомоо аваад явна даа. Хэд хоног амарч байгаа. Одоо 7 хоног 7 өдөртөө бид бүрээ үнэхээр ядарсан шиг амарх болно. Ядарсан шиг амарх болно. Hey. Hi, good morning. Boarding pass? Yes. Come please. Яг өглөөний цайнд ороод ирсэн байж байна. Зэ ингээд Абел энд сосискэнд маш дуртай гэсэн. Тэгээ сосискийг бол ихээр амтархан идэж байгаа нэг юм аа. Би чансан өндөг. Хамгийн эхлээд чансан өндөг авсан те. Excuse me and chicken egg. <laughs> юу гэдлээ. Boiled egg, please. За. Жол. Андаа гэх нь юу гэж байна? Жүүс уул гэдэг юм. Чи бүгдийг идсэн юм авсан одоо. Аа за. За өглөөний буфет хоол дээрээс ингээ өөрсдийнхөө идэх сонирхолтой зүйлүүдийг бүгдээрээ сайхан ингээ сонгоо сонгоо авсан байгаа. Тэгээд Годлс бол хөөрхий өглөөний цайнд амжиж сэрч чадаагүй байгаа. Тэгээд Сэрэхгүй гэсэн Монгол. Тийм. 10-аас өмнө амжиж шүү. Яг гоо тийм л тэр цаад чинь 40 минутын өмнө бараг цагийн өмнө онцсон байх шиг байсан тийм. Амар нэ. За эдгээрийг бол би эдгээр сонгосон байт юм аа. За сайн амарцгаасан бүгд. Аа. Сайн амарцгаасан уу? Өглөөний цай ямар байна? Өглөөний цай байна. Одоо өдрийн Өдрийн цайны хэсэг орлоо. Орсон шүү дээ. Явсан шүү дээ. Тэгэхээр Эндээс үсрээд тэр Дубайд өгсөн өглөөний талаар сэтгэгдлээ хэлчих юм уу те. Яг яахаа мэдэхгүй л санагдаж байсан эхэндээ. Тэгэл яг үйл процесс яваад эхлэхээр л. Аяндаа аяндаа. Өөрийгөө чиглэж үзэж үзээ. Одоо ингээд өдрийн хоол авах чинь одоо. За. Өглөө бас хоол идээс тээ. Чи одоо өлсөж амжаагүй. Сайн нэг хэсэг тоглож MS-ээр шалгалаа. Нүд нүдэд дасгалаар орж Тийм үү? 40 цаг. PD орлээ. Бөөнөрөө суугаад тоглох чинь илүү байдаг шүү. Тэгээ нэг тухайн үеийн юм уу чи бас их чухал байдаг шүү дээ. Би сая бол одоо Одоо нэг ингээд дүүэлдэж байгаа чинь нүд рүү ингээ харах. За тэнд зүгээр Шрекийн муур шиг л юм сууж байна гэсэн. Дүүэлд онцсон. Зяал намайг 1000 дүүэлдэхэд би Зяалыг нэг 100. Бид хоёр 100 дүүэлдэхэд би нэг 10 унагаана л гэсэн үг юм да. 10 дүүэлдэл. За Godless бол урд чинь бараг live майв хийгээ тоглож моглоо stream хийгээд маш завгүй хансан баг. Үгүй 30. 32 32. Үгүй 32. Тийм Godless руу юу? Цаа чи lucky number шүү дээ. Lucky number-ийн зав гарч ирж байна. За, өглөөний мэнд, сайхан амарсан уу? Сайхан амарсан. 32 32. Яа, 32 32, энэ бол Godless. За, пуужиндаа суугаад доошлаа. Доошо бууж XQF 4 AM-тэй уулзнаа. 4 AM харна. За, Азийн хоёр баг ирсэн байгаа доор бас бид нар дээр нэмэгдээд. Эцдийн хоёр топ 2 баг ирсэн байна. Тэдний Одоо энэ топ нэгт нь хэрэглэгдэж байгаа болов уу? Топ нэгт нь бол 4 AM шүү дээ. Тий. Та байхгүй шүү дээ. Тэгээ юу вэ? Байж магадгүй 4 AM байж магадгүй. Now бол ирээгүй. 4 AM л юм байх. Now ирээгүй юм уу? Гэхдээ одоо Монгол авчих. Зяа, урд чинь хэд гэж унтсан бэ? Чи зяа хинэ? Godless. 1:40 1:47. Юу? Тийм өртөө. Би 2:30. 10 цаг унтсан юм шиг 11 цаг. Чи 2 цаг явуулсан шүү дээ. Би 1:47. Came first. Би эднээс хард сумаар байна. Хоолоо олгоч. Let's wait for it to go. Stop. За, яаж юм? Өрсөлдөгч нарыг харлаа шүү дээ нүүрээрээ. Ямар мэдрэмж төрж? Ямар ч зүйл боллоо. За, өрсөлдөгч багуудыг харсан. Ямар шиг байна? Хаа амтагдчих. Оо, тийм тэрээгүй шүү дээ. Амар дөг. Шууд төмөр мөргөсөн. Хан мөргөш. Аа, тэр надад хөнгөлж. Яхаа нэг нэ. Ингээд юм уу? Тийм тэр за өрсөлдөгч нар маань бол тэгэхээр багтаж байна. Аварга болчихжээ. Үнэртэж байна. Спорт. Харахаар муу хүмүүс юм шиг харагдчихсан. Тэр гөлөлзөөд ерөөсөө харж чадахгүй шүү та нар сайн. Багууд ерөнхийдөө сайн. Багуудад ерөнхийдөө сайн. Сайн багтаа уулзлаа. Уулзлаа ч гэсэн зүгээр хамт хоол идлээ. Тэгээд тоохгүй жоохон муухай лээ. Тийм юм аа. Яг зүгээр. Инээлдэж Хэдүүлээ ч гэсэн тоохгүй шүү дээ. Би тэд л инээлдэж юм яриад. Тэр чинь хоорондоо хахамтай юм шүү. Нэг тэгээ ярьж байгаа нь бараг баруун юм шиг. Яг чаа. За, одоо өрөө өрөөндөө байж байгаа, тэгээд яхаар буудлаа танилцъя за. Тэгээ. Оо. Аа, оо болцоо бай. Нөө. Nice. Яаж яасан бэ? Би их суудлаа юм байна. Арай нэг сэрэг юм болохоор гэж. Арай жоохон толгой нь ажиллаа. За, сэлсэн үү? Би айж. Би их айдаг. Маш их. Би сэлж чадахгүй. Аа? Сэлж чадахгүй. Тэ сэлж сурна шүү дээ одоо. Сэлж орч марж олон юм байна. Болно шүү дээ. Хамаагүй шүү дээ. За үсрээрэй. Үсрээ. За үсрээ. За үсэрхийж slow motion рээ. За манай өрөө тэр 32 давхарт харагдаж байгаа шиг. Энэ Хилтон зочид буудал болохоор Европ хүмүүс голдуу ерөнхийдөө мусульман шашин эдрийн дүрэм журам бол ерөнхийдөө гайгүй. Тэгээ эмэгтэй хүмүүс нь бас ингээд чөлөөтэй сайхан swim биш ээ. Усны хувцастайгаа ингээд сэлээд байж идэм байна. Бид нар ч бас ялгаагүй. Сэлээ байж илаа гэж. Яраарай манайхаа ийшээ камер руу. За I see. Маав чи хүмүүс Аквамен. Би хэрэглээсэн. За зэ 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 нааш ийшээ. Одоо ингээд Монголын нөгөө мисад зориулаад байна. Юу да? Миса баярсан таларснаа яриа. Аа. За. Миний За ингээд Монголынхоо e-sport-ын хороонд ингээд бидний ингээд цар дэлхийн нийтээр ингээд цар тахалтай байхад ингээд гадагшаа нисэж туслаад ингээд тооцоо комиссээр хандаад бидний хүмүүст баярлалаа. Дахиад нэг илчээ. Аа. Юу гэж хэлэх вэ? Тэгээд нөгөө тусад тэнцэн бүх хүмүүс байгаа шүү дээ. Юу яа бас бас тэр TG TG тэгээд TG Усан онцгой комисс тэгээд Хилтон онцгой комисс Benue Airlines Airlines тэгээд Монголын электро спорт ямар асан Mongolian Electro Sport Association. Association хамт олондоо маш их баярлалаа гэж одоо та бүхэндээ хүсэж байна. Тэгээд. За сайн байцгаана уу. JC Sports маань одоо Мөнгө ирж буудлаа буудлаад чөлөөт цагаараа swimming pool ирж бид их enjoy байна да. Аа бидний бидний энэ хүртэл ингэхэд тусалж дэмжсэн Монголын e-sport Association, Улсын онцгой комисс, Хүннү Air компани болон бидний хувцсыг түргэн шуурхай хийж өгсөн TG брэнддээ бас маш их баярлаж, баярлсан сэтгэлдээ илэрхийлж байна. Бидний та бүхэндээ хариу барих зүйл маань бол бидний амжилт байх болно. Баярлалаа. Yeah man. Одоо би аймар хурдан сэлнэ. Матч тоглосон? Гурав дахь, энэ дөрөв дахь матч нь. Өмнөх map бол Sanhok map дээр бид 10 kill-тэй chicken-тлээ. Вау. Гэхдээ энэ бол scrim шүү дээ. Пара боёо нийлсэн. Өөрийгөө нийлсэн. Намайг нийлгээд хэвтээд өгсөн гэж дээ. Хаал гаргаад би нийлсэн. Тэгээд тэнтээ тэгээд авралч ирж чадахгүй байсан. Одоо хоол идэхдээ асууна. What was my date, bro? How do you What feel, bro? happened гэдэг. Нөгөөх нь ойлгохгүй шүү дээ. Go, go, go. No. Тэмбэдо гэж. Энэ GC F юм шүү. GC юм. Яг хоёулаа зэрэг нэг газар. Чек хийе. Та манай өрөө мөрөг дараа нь харуулаа би гоё янзалсан баг. Би гоё амар янз. Чи өөрөө янзлаад байна уу эсвэл room service янзлаад байна уу? Би бол room хийж байгаа. Room танилцуулга угаасаа нэг явна гэсэн. Би ингээд Манайхан жоохон жүжээд өгөх үү? Жоохон жүж. Хөөе. Knock knock шах. Жоохон тавилттай тоглоо шүү. Энэ дахиад F юм. Наадах чинь эвлүүлэг байна. Би тавтан ямар ч буу болохгүй. Forex now. Тавтай буу энэ авалтаа зөндөө шүү. Би гурав чек хийсэн. Би нэг GC олчлоо. I need SMG suppressor. 8 x шүү. 5 8 x. За машин байна уу? Арабын Нэгдсэн Эмират Улсын Дубай хотноо. Машин. Zeus Sport Club. It's now. За гурав авлаа. Зав зав. Зүгээр болохоо байлаа. Ч одоо юу юугаа бороош нүг уу гадаа чинь. Дөрөв авах юм уу? Дөрөв хайчих таа. Чек. Чи Мики дийлхээс ялаа. Оо, Мика хаки гэдэг байсан юм шиг. Дөрөв авна авна. Юу авна вэ? Аа тэгэхээр тавтай суугаа юм байна. Би нөгөө голын цаадах гараж чек хийц. Голын цаад руу хүн бууцсан шүү. Тэр Гүчи ёо. Шураагүй. Чи жоохон байгаа юм уу? Хийж төсөөлөхгүй шүү дээ. Тэр гар. Хэдэн баг үлдсэн байгаа даа. Ой, тэнд хүн байна. Энэ миний марк. Зам дээр. Хүү юм уу? Би чигчээ бураар л зүүч. За. Cut cut гэж. Cut cut гэж. Ой, нөгөө талын голын цаад талын юм юм аа. Яа, аваагүй. Энэ зэм шүү дээ. Энэ зэм шүү. Та гоё тоглож шүү дээ. Аа за. Аа. Би л Мики хаагаад тэгэхээр нэг шалгуулагч аваад ч юм. Юм. Ус орсон юм шиг санагдав. Заавал тэр үлээ. Game sound чинь тоглоод байгаа юм. Биш ээ, сонсогдоод байгаа юм. Микер чинь. Гол машин тавьсан. Зэмтэй. Юу. Уншаа болгоомжтой чиглэлээрээ. Хүн машин зогсож байна. Скинтэй байк байна. Хоёр байк байна. Марк зүгээр юм уу? Хүн бай, дөрөв байж чи. Гарлаа. Даас мөрөгчөч. Ноо байна. Тавын мөрөгч. За эндээс Ноо нэг хоёр. Эндээ шин. Энэ бол гарч хоёлоо. Тэгэл та. За. Жоохон жоохон баруун дараа. Өөр багийнхан хүмүүс байж магадгүй шүү. Хаан зогсохоор байна. Шууд хоёр л. Дөрвөн замын камп дээр байгаа. Энэ камп дээр. Цаашаа яваад байгаа юм уу? Хөөе эдэр Smoke болсон биш үү? Ой замаар. Энүүгээр байк явчлаа гоодс. Тэр аа яваад байна. Хоёр. Kill авч хоёр. Шинж авч нэг. Хүн нэр нь. Хоёул урагшлыг камп руу оръё, хүн байхгүй. Дөрвөн зам яг камптай хүнгүй юм шүү. Та энэ хойд уулан дээр гэж шүү. Аль аль. Конина мат дээр өндөр. Ганц юм шүү наа чинь. Ганц юм, ганц юм. Би байшинд орлоо. Нэг нь Нэг нь огцоо. Наа чи унаар огцлоо. Байна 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 байна. Гөө гөө зам дээр нэг нь Нок, нок, нок биш. Оо. Цаана энд ирж. Энэ ковертой шүү. Энд жоохон ковертой ингээд. Сук мэ. Баяра. Хойно хайч. Тэр хаа? Энэ хашаа нокорсон юм уу байгаа мó? Нокорсон нокорсон. Смок хаяа, смок хаяа. Хойноос зам дээр нэг нок байгаа. Марк ногоон маркын дээр нэг байгаа шүү. Энэ баг маркны зам дээр нэг нок. Хоёр ирээгүй лүү. Оо, kill авчлаа. Kill орсон. Аа, орсон юм уу? Цом ормоор. Тэнд орчлоо. Хэлээ машинтай орчих уу гэж. Ой, яг л унлаа унлаа. Уула. Ой. Үгүй. Өө чи. Би чамайг нокорсон байсныг мэдсэнгүй шүү дээ. Гэтэ нэг хөрч хөрлөв шүү дээ. Би л яах. Би зүүн талд нь өрөх байж байсан юм аа. Би нөө өөрлөгөө илүү гаргаж ирж буудах гад. Буудсан чи нөө. Хэн? Тэр уулнаас Бол марк. Аа бухал гэт байгаа. Авцаа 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 гэж авцаа. Гадаа байгаа бухна. Аясыг ухсан юм. Аясаа байгаа. Нэг давхарт баруун өрөөнд чинь. Үгүй үгүй маш. Сая том өрөө. Аа. Гитгүү аа хоёр. Наа чи нэг Оманы мөнгө дээр байдаг ах үгүй. За бол Оманаас авсан цүнхээ үүссэн юм шиг. Хэдүүлээ чи өчигдөр энэ замаар явж байгаад ингэж тойроод ингэж ирсэн тий. За нөгөө хэд чи унтахын өмнө өрөөнд хүрээд ирээч гэт хийж байна. За зёол өрөө байгаа. Дэн дон дэн дон гэж. Орой болохоор нөгөө төл чинь хүрээд ир гэж дуудаад байдаг. Өчигдөр өрөөндөө дуудсан чинь пицца хат захиалцсан байжсэн. Өрөөний үйлчилгээ авахгүй. Аа. Excuse me. Room service гэх юм аа. Hey! Салам алейкум. Yeah, өнөөдөр шууд Анжир. Ар кр тр вар тр кр кр тр тр пр тр. Pakistan. Оо. Түр ширээ засцсан сууж гамбир мамбир авчихсан. Гамбир мамбиртай тий. Sprite Sprite тэй тий. Оо, манда Sprite. Hey. Окей. My bro. Бурхан bro, Sprite тэр аль нэг юм? Sprite. My Sprite. А ингэж хийж өгнө тэнд. Май зай байхгүй. Гоё удаа алдсан юм. Ундааг нь яг нөгөө хамзарлан дуусах Аа. За тэгээ хоёр 2 минут үлдсэн чинь юм даа. Аа за. За тэгэл аяган тэгэл очиж. Одоо амьдрал дээр энийгээ Аяганы бас сонсдолтой. Ширээ байна уу те? За. Өнөөдрийн хоол юуны эсрэг? Наа чи миний хөө. Өнөөдрийн хоол гэж нүч. Энэ миний шөнийн шөнийн хоол. Муу зуршил. Би жингээ нэмэхийг хичээж байгаа. Ялангуяа би. Аа? Жингээ нэмэхийг хичээж байгаа. Ялангуяа би. юм биш үү? Жин нэмэгдсэн хүний хувьд аа. Захиж хэлэхэд миний хувьд бол жин ер нь хүсэх юм мөн үү биш үү? I see гэж. Би бол хүсэх юм биш л гэж бодоод байна. Жин Чи юу гэж бодож байна? мэдэхгүй. Тэрэгний хол. Миний хувьд бол хүсэх юм. Чи яаж байгаа вэ? Хоёулаа солих уу жингээ. Энийг онгойлгоод өгчүүл хүмүүс суруутай хүмүүс нь миний бүр айл хатуу юм. Гоодалсан гэдэсний булчин юу вэ тэр усанд сэлж мэлж байгааг нь харсан чинь. Сэлээгүй живсэн байгаа шүү. Та чинь 7 хоног фитнес явбал булчин болно гэсэн биз. Ах нь Чи одоо нэг л хоног шүү дээ. Одоо 6 хоног дутуу шүү дээ. Маргааш өглөөний цайны дараа угаасаа фитнес. Today's MVP Abeli. Өнөөдөр GC-гийн MVP-гээр бол одоо би тодорсон байгаа. Вау. MVP-гээр бол Тэгэхээр ганцаараа ундаа. Yeah. Тэр нь ч тэр бас буруу л даа. Аа. Шүлэг юм шүү. За. Энэ өнөөдөр бол хэн захиалсан бэ? Би сонгосон. Ашиг авлаа. За. Өчигдөр Зяал пицца захиалсан байсан те. За, маргааш би захиалж өгнө. За, яах гэсэн юм бэ? Мөнгөгүй боллоо өөй. Яаж үргэлжлэл байх юм байхгүй штэ. Энэ зөв shopping хийгээд юм авсан дээр юм шүү. Тийм ээ. Тийм. Хоол угаасаа ирэхгүй шүү дээ. Гэхдээ баярлаа өнөөдрийн хоолндоо. Энэ ингээд гамбирандаа болохоор юу яачих юм бэ? Аа, юмнуудаа ингээд сайхан хольж тавиад ороогоод нэг одоо монголоор бол нэг твистер маягийн юм хийгээд идчихдэг юм шиг байна даа. Ингээд Тэгээд одоо энэ төв хүмүүс чинь баруун гараараа идэж гэсэн ямар тач. Тийм хэлээд яах вэ? Гэтэ Энэтхэг хоол чинь нөгөө нэг энэтхэгчүүд хоёр гараараа хоолоо идэн шүү дээ. Мэдэж байгаа. Бид нар одоо хоёр гараар хийсэн хоолыг идэж шин. Тийм. Миний гарын бодол та яг яасан. Нэг гар нь завгүй байсан байхаа. Энэ цэцгэнээс жоохон юм лээ. Яг амт болдог юм бэл. Цэцгийг л амттай одоо нэр нь цэцэг чинь. Цэцгээ чи ер нь ихэвчлэн цэцгийг амтагддаг. амтагддаг. Яагаад тараг гэдэг гэж? Яагаад гэвэл тараг амтагддаг болохоор. Энд нэг юм зоом шиг юм байна. Өө, наадах чи юу шүү дээ. Улаан чинжүү ингээд чанцсан байгаа байхгүй юу? Тэгээ pepper Наа чи аймар халуун шүү дээ. Зүгээр аманд чи оролт дэлбэрнэ шүү дээ. Аманд халуун. Энэ юу юм бол? А энэ болохоор юу байгаа? Нэг нүс авчи дөө. Наа чи нөгөө говийн нөгөө хүмүүл юм даа. Цэцгийн өстө манайч. А энэ юу юм? За, cut.